дахин ирлээ. За өнөөдөр бид нэр Хайнааны алдартай одоо 100 гаруй жил болсон брэнд өглөөний сайны газар ирсэн байна. За эднийх бол 100 гаруй жил ажилласан. За эдний хамгийн гол том онцлогуд юу юм бэ гэхээр эднийх 100 гаруй нэр төрлийн хоолтой. За эдгээр 100 гаруй нэр төрлийн хоол нь бүгдээрээ шинээр газар дээр нь хийдэг байж байгаа. Тэгэхээр заавал амжилт үзээрэй гэж хэлмээр байна. Хайнаанд ирсэн болвол за энэ нэр нь байна. Хайнан Шү гэсэн нэртэй газар байгаа. Энэ газар заавал ирж идээрэй. За онцлогуд нь юу вэ гэхээр за нэгдүгээр бидний захиалсан passion fruit juice байгаа. Ийм том аягтай. Тэгээ энэ том аягтайг бид нар сая үнэхээр нэг хүн ууж барахгүй гэдэг ингээд хоёр аярыг нь хувааж авч байна. Тэгэхгүй бол үнэхээр ганцхан ундаага уусаар гад хоолоо идэж чадахгүй гэж дүүрхээр юм шиг санагдаа. Тэгээд асгачлаа. За тэгээ ингээд хувааж авсан байгаа. За онцлог нь юм бэ гэхээр энэ халуун оронд бид нар нөө хөлрөөд хөлсөөрөө айгүйх давс алддаг. Тийм болохоор энэ жуус давстай. Тэгээ та нараас давстай жуус магадгүй зарим нэг намс үзег бах те. За ер нь халуун орнууд тэр тутмаа одоо энэ Тайланд, за энэ Хайнан, за тэгээд энэ Вьетнам гэх мэт газруудаар энэ жимсний жуусыг давстай хийдэг байгаа. Гинт гайхаад энэ давс асгаад унгаадсан байна гэдэг гэж андуух хэрэггүй. Зориуд хийдэг. Энэ нь ямар ч үтэй мэхлээ бид нар хөлсөөрөө алдсан давсаа нөхөж авдаг ийм үүрэг зориулттай байгаа маа шүү. За энэ олны газарт бол нийт 100 гаруй хоолтой. Энэ 100 гаруй хоолноос зөвхөн 2-оос бусдыг нь газар дээр нь хийж өгдөг. За газар дээр нь хийж өгөхдөө бид нэр сая аппликейшн дээр захиалга өгвөл дарамгцал эхний зоосууд 1 минут эхний хоолнууд 1 минутын дотор хурж ирлээ. За үнэхээр гайхалтай байна. За тэгээд энэ амсч үзцгээе. За эхний зоог болвол за би бол харьцан гоё нөгөө ногоо зоог хийх дуртай. Айгуу гоё амт ногоонод их гоё амтлаад бүр амар гоё махтай хоол шиг болцсон байдаг. За тэрнийг амсаа. Nice. Жохон зүгийн бол за тэгээд жан арай биш юм шиг байна. Oyster юм уу те тэмх амтлаа гэж байна. За дараагийн хэн Укрын мах энэ бас миний ерөөсөө амт зүзээгүй амт. Укрын мах аюугаа шилтэй. За нэг бас зүгийн бол чихэрний амт гэж байна. Тэгээ энд нэг ногоо байна. Энэ ногоо ямар ногоо юм бэ? Хайдаалаа. За энэ миний хамгийн идэх дуртай юу байгаа юм? Боо байгаа. Энэ бол миний амьдралдаа харсан энэ ер нь өглөөний цайны газар. Миний амьдралдаа харсан хамгийн том өглөөний цайны боо байна. За ингээд нэг бүтэн сууны дайтай ийм том бохоо биш үү. За энэ ногоогоо амссан гэсэн тэ. А энэ хоо амтд юмсан. Баян байна. Гайныг амсаа.这是什么肉？白猪肉。啊，猪肉。咱打看吧。你们吃猪肉吗？打看还有这个呢，是。아무거 저다. 저걸 이제 아무도 안 것도 오고 싸다 저거지. 다 하해를. 야슨 바른 게 소 자이사 디스 와커 싶어. 그게 하고 야스제도 하고 그냥 자이사 디스 와커 싶어 팀 뭐 저도 뭐. 这个很好吃，这个这个。나대인 워츠킥 유엔 맛간 турчиддаг. Өшөө нэг нь болохоор өглөөний цайн дээр сой милктэй цугуудаг. Тэгэхээр гоё амттай. Ингээд дүрээд ингээд идэх. Тэрээс энэ газар заавал ирээрэй гэж хэлээ. Манайхан баг орж үзег баха. Ялангуяа тэр айтлаа чөлөө төдрүүдээр тийм энэ газар заавал ирж идээрэй. За
Миний захиалсан байгаа эднэрийг бол бүгдээрийн Монгол хүн ихэд ямар ч асуудалгүй тохиромжтой юм байна шүү. Болохоор юм байна. Яг 100 гаруй хоолой байгаа. Мэдээж рэндом байдлаар амс үзээд ингэ сонгож болно. Би бол юу гэж зөвлөх вэ? Юу ч эднэрийг ингээ зургийг хараад авчих. Тэгээ дараа нь орж ирэхдээ эднээс үсч дахиад тэгээ өөр ингээ сонин зургийг харж хагаад амс үзмээр юм байвал юмыг яаж мэдхгүй бас сонирхоод үзчих. Юмыг яаж мэдхгүй зарим нэг нь таалагдаж магадгүй те. Энэ үнэхээр нэр хэлбэг алгаа. Энэ өглөөний цаа зүгээр тасархаа. Наваа би одоо юу хаалгаа орлоо. Яба. За Саньягийн аяллаа сүүлчийн өдөр ингээд өндөрлж бай. Далайн иргэн дээр ялангуяа хүүхдүүдэд хамгийн дурсамжтай сайхан байсан бах гэж бодож байна. Энэ удаагийн аяллаа хувьд бол төрсэн сэтгэл маань юу юм бэ гэхлээр ер нь Санья өдөрт 4-5 сар энэ family чиглэлдээ хайнаандаа бол баг номер 1 гэж хэлж болохоор юм байна. Тэгэхээр гэр бүлээрээ ирж байгаа аялагч нарт маань хамгийн тохиромжтой юм газар байна шүү. Бараг тэ жилдээ нэг ирээд амарцдагч байсан болохоор шахуу. Тэгээд дараачийн удаа өөр газруудаар очиж танилцуулга хийх баха. Don't you want me